бүгдэрийн сайн уу? За би хүүгээ түр ганцаараа гэнэ хэрэгтэй. Яг энэ хажуудалд байдаг. Атлааны төв рүү орчихоо гарч ирж байна. Ийм юм уу даваад. Гэртээ харнаа. Батгойтой ер гайгүй болсон болохоор эмч буцаж олно гэсэн тэгээд миний охин яваад яг сар болчлоо. Охин дээр очноо. Тэг охиндоо хөрхөн тоглоом юм надад аваад явж гин. Өнөөдөр унайтай ир. Нэг гадуур гарах ажилтай. Тэгчээ маргааш манай уугнагийн найз нэрч байгаа. Тэгээд бит хоёр суугаад явнаа. Охин дээр очих нь гэж бодохоор боо баяр. Миний охин бас ээж нь видео кол хийгээд ээж нь маргааш очих штеп гэсэн чинь боо баяр. Би бичлэгийг нь харуулъя. За одоо би хүүгээ аваад угнагийн ажил руу явах гэж байна. Тэгээд хүүгээ хоёр дүүд бол өгч бутаа гэрлөө нь явуулчаад угнаатай юмд явах гэж байна. Миний үс ийм штэ. Ийм урт угна. Ийм бүрдрэх. Тэ задгаа тавихаар яг ийм хаагрыг чиг нэг том бийтэй байгаа болохоо. Турхаараа гой задгаа тавина. Ийм хайчаар орооцсон юм шиг үгүй юм болж байгаа үстэ. За Бид хоёр хүүгээ өгч яваалчаад гараа авч байна. Хаш явж байли. Мэдээ. Явж та. Ямар ч явж байгаа тий. Тий яваа. За очиод харъя. Төмөр тамаа эмнэлгийн эсрэг талд Grand Grill хаус төрлөө. Хаяг нь харагдах нь. Нэг давхартаа кофе шоп, хоёр давхартаа ресторан тань үү? Арх уу? Ашиа. Ишээ? Аар яа. Бид хоёр төрөл өөрөө хараач тээ. За энэ би тэр юм бичлэгний утга учрыг болохоор ээ. Ямар нэ? Орчин. Ой юу байна. Ямар хөөрх юм бэ? Сагны бичлэг хийгээ. За, хоолоо харуулъя. Уг нь хоёр хоол. Тэсэр нэг чигтэй барах юм арай. Багаш. Бүгдийн нэг чигээр нь тий. За ийм гоё хаалгасан байна. Энэ вип бүрэн ямар хөөрх юм бэ? Сэтгэл таалагдлаа. Юу гэнэ чи яриа салаад юм уу? Энэ тахиа биш үү тий? Энэ их тохой хэрэг татхын гахаа. Панчанууд нэм хоёр вино уугаад өнөөдөр юм болзоо. Байно. Цагуул. Чи 0-оос 10-ын хооронд үнэлгээ өгөөч. За хоёлаа эдэж дуусчихад үгүй тий. Хоол яагаад ч байхад нэрээ цадсан маараа. Порт их юм бий тий. Гүйм. Порт ч зүгээр баггүй. Бүгдийн итгэнгээ сайн бичлэг хийх. Тэгээд эс чи. Би өөрө дэлгэн барьж байгаа болохоо. Тийм үү. Дэлгэн барихаар юу идэх вэ? Энэ ногоон. Аа за за за. За хоол нь хэрэг. Гүйм. Чи 0-оос 10-ын хооронд үнэлдээр. За эхлээд энэ гахаа хаврын үнэлдэ. Энэ 10. За. Цэрте дахиад. Дахиад би нэг юм дуртайч. Гэхдээ энэ 9. 9. За. Би бол дахиад дуртай. Би гахаа. Хоёлаа торт мортож идэж болохгүй мэд хүүдэ ячид өчтөө. Тэгээд Тэ сэтгэл задахгүй шүү. Халбагдаал энэ задсан гэж. Энэ л үнд байх.
Яа нэг нэ? Нөөрэ сэргэнэ. Юугаар сэргдэг нөөрэ? Харида. Шүтэцээ. Итгэ манай нөхөр Америк нуудаг болчих. Атал гоё шүү. Ист гоё юм тий. Одоо бид хоёр эндээсээ гараад ямар юм бүдүү юм биби. Тэр кофе уугаад кино театр руу алхах гэж байна. Бид хоёр нөө өргөөд киноны тасалбар авсан хороолли. Анх яг 2013 онд бид хоёр хамгийн анх удаага кино үзэхдээ өргөө кино театр ямар кино үзлээрээ? Сарыг болгох гэж байсан. Биш, Сантаг аварсан юм гээд. Сантаг аварсан. Хүүхэлдэйн кино үзсэн. Тэгээ тэр үедээ үзэхэд айгүй гоё байсан юм наа. Одоо ингээд бодох яа ойлго хүүхэлдэй үзсэн юм бол гэсэн. Хоёлоо хүүхдэрээ л байсан юм шиг байна. Тэгээ тэр дурсамжаа сэргээгээд өргөө кино театр руу алхах гэж байна. Эндээс нөө төмөр замын эмнэлгийн энд болохоор эндээсээ шууд дээшээ нэвт алхаад өргөөр орчих. Бид хоёр та хатаа гоё болохоор кофе уугаад алхлаа. Би баг 7 жилийн дараа кино үзчихсэн шин. Тийм билүү? 7 гэдэг чинь хараа 18 онд биш ээ 5 хэдэн онд гэсэн бэ? 6 онд уу? Бодлоо гэж 16 онд биш шүү дээ. 2014 онд юм байна шүү дээ. Тийм шүү дээ. 14 онд кино. 9 жил юм байна шүү дээ. 14 онд нөгөө хүүхэл амбарт үтсэн шүү дээ. Ойлаа. Сүүл. Тэ? Тэгээд би болохоор саяхан хадам ээж маань амиг авах гээд хотод ирсэн. Ирэхээр нөгөө дүүгийнхаа их нэртэй 3 эмэгтэй өгтөн болзоо игээд хүний ээж кино үтсэн. Тэгээ одоо бит хоёр эмэгтэй кейс үзэх гэж байна. За кино театр дээр уулзъя. Аа за за за. Эндээ дараа энэ дээр устгах. Аа дарсан зурга яв. Аа. Фон болохоор тэндээсээ сонгогдоод байна уу? Аа. За за. Нэг зурга хоёр удаа л үзэж байна. Аа. Өө тийм үү? За за. Харж байгаа дараа. Бандган дээр. Бандган дээр яаж хулгай? Вен нэг хөрхэн л юм. Чи дэлгэцсэн шүү. Би бүр нэг. Чи бүр яг аман таарсан шүү. Босч гоо. Тэг тэг. Финиш. За. Финиш л юм л үүдээ. Ах яг энэ. Ханалаа бодолт явж ирэх гэж байгаа юм уу? Ахмдүүдийн газар үйлчилгээ зэ. Баярлалаа. Бас хариулттай. Энэ хөндлөн байрыг санджин арай. Аа. Яа мэдгий байлцсан юм. Хэдэн онд ирлээ? 15 онд уу? Өөр энэ байранд. Али хажуу руу дөрөсөлж амьдэрдэгсэн дээр. Баярмаа. Өвөл. Баярмаа илүү. Тий. Баярмаа үзэж гинөө гэсэн. Баярмаа үзэж гинөө авто амьдэрдэг гэсэн шүү дээ. Санджин нөө бит хоёрыг. Бит хоёр. Энэ байранд амьдэрдэг гэсэн. Өвлийн амралтаар ч гэж ер нь бид нар нөгөө нэг газар ажил хийгээд хоёлаа тэгэнгүүтээ амарлаг тустаа гарч амьдэрдэг хүмүүс болоод энэ байранд хажууруу төрсж амьдарч илаа. Тэгээд бид нар угаалгын машин шиг юм байхгүй заа ятэр Баярмаагийнхаа угаалгын машин нэг хэрэглэн одоо хэд хоногтой нэг хувцас угаана мууган гэсэн чинь түрээсэн дээр бас мөнгөний өдөөрэ. Угаалгын машин хэрэглүүлд хийдөө. Тэгэл нэг газраар унтаал нэг цахилгаан тоготой тэрэн дээр хаал хийдэг. Тэгж байдаг байсан. Яг хажууд нэрсэн чинь тэр санаанд орчихлоо. Тэ мэнэ. Кино ихэлээ. Ой, кино сонгоно. Итэ тосглоо. Хаал идэв шүү. Яг шиг. Хашгирээ шингэсэн юм уу? Аа.
За одоо утаа унтраа гэх бах та. Киноноос гарч ирсэн. Бид хоёр амар гоё кино үзье. Бэ гэж бодсон чи амар хүнд кино үзлээ яа. Чамд ямар санагдаа ра? Мэдхгүй би л аав ингэдэ амар зүрх өвдчихлөө. Яг үнэхээр ийм амьдрал байдгийг л хата гэж бодлоо. Аторхлах шиг байх юм. Китагай кино наа. Өглөөний мэнд. За бид хоёр явах гэж байна. Авч явах ачаа маань энэ. Үлдээж байгаа ачаа маань эднэр байна. За батука маань хувцас өмсгөөд энд хүлээж байна. Аав нь ажилдаа явчихлаа. Аавгаа бабаа ингэж байгаа бичлэгийг чацсангүй яарад гинт хүүгээ хоолоо. Одоо төгчин шүжиг наашлах уу гэхээр сандраад. За одоо бид хоёр дандаа явж байгаа. Бичлэг харуулнаа. Түр бабай. Улаанбаатар баяртай. Ирээд хэр удаж 2 сар болсон юм лөө? Бараг 2 сар гараан болсон юм байна шүү дээ, тий. Тэгэхээр зөндөө удацсан юм байна. Гэхдээ ер нь яг 2 сар болж байгаа юм биш үү? 2 сар болж байгаа юм. Тийм ээ, 2 сар болж байгаа юм. Ямар хорон гар юм бэ? За за. Улаанбаатар сайхан байлаа, баярлаа. Баяртай. Тэгж яваад уулзъя. Дүүдэр очих гэсэн чи баярлалаа таамаа. Тэмүү баярлалаа таамаа минь. Инээд мөрөө таамаа батлаа. Арахгүй даа. Ямар их цантай. Аа, нэр нүрт юм уу? Тэ тэ энэ үгүй бичлэгийг яа сүүлтэн дууг нь өөрөө явчихуу. Тий, тий. Тий. Аха. Батукатай бичлэгийг байна. Тий, мигтэй усна. Болоог. Нөгөө юу тагаа. Чивчтэй. Наач одоо яага боогоос суулаа. Өргөчих юм уу? Батчих юм уу? Үгүй, тэрүүгээ шатар нүргээ гаргачих уу? Хүнтэж байна. Охно сэрэнэ. За батукага. Би жанын гар мараг байгаадах юм энэ дэ. Гэртэ ирсэн тохолж байна. Гоё юм минь хөө.
хэлсэн юм уу? Гай энэ аваад өг. Ахаагаа зэнзээ юм яг. Ахаагаа ч үнсчих юм уу яг? Аа, цог хөвтгөж байгаа юм уу? Оо, ямар гоё юм бэ. Миний хүү гэртээ ирсэн чи ямар вэ? Иш хөөхэд хүүгээ гэртээ ирсэн маань нарсан чи бүр нэг ядруу царайтай болчихсон. Миний хүү татаад татсныхаа дараа стресснэндээ гараа аваачаад ийм болгоцгаараа. Амар болчихсон. За ээж надад төрсэн гэртээ ирсэн юм чи хүүгээ тэлхрүүлж авнаа заяа. Ялхур минь сайхан амраарай. Энэ хэчтэй. Эстэй төрхөд, эстэй төрхөд. Эстэй төрхөд. Эс нь үнси. Эс нь үнси. Эстэй төрхөд. Эстэй төрхөд. Ингээд дуслаа.